It's the most wonderful time of the year. With the kids jingle belling. Зул сарын мэнд. Энд Марта Стюарт бөөлжчихсэн юм шиг л харагдаж байна. Энэ үнэхээр амттай болж байгаа, хонгор минь. Жаахан хатуу байна даа. Тэгвэл минийх амттай байна. Миний хатуу байна. Чи тэгээ солимоор байгаа юм уу? Энэ бол зул сар, зул сар, зул сар болж байна. Болиоч дээ! With those holiday greetings and gifts. Ямар ч халаалтгүй, бас цахилгаангүй байшин 10 хоёулаа яаж зул сарыг өнгөрөөх болж байна? Бас хоол. Хоол хангалттай үлдсэн штэ. За, тэгвэл шар хайрыг ууна. Ямар ч машингүй, ямар ч хүнгүй ёстой эвгүй юм аа. Энэ хэр удаан үргэлжлэх юм бол оо? Нэг юм сонсогдоод байна. Энэ ямар чөтгөр нь вэ? Энэ жил гэгээ Николас ирэхгүй, харин оронд нь маш эртний муу ёрын сүнс ирэх болно. Мөр байна. Ямаа юу хандгаа юу? Ямар ямаа гэхээр арынхаа хөл дээр явдаг байна. Тэрний нэрийг Крампус гэдэг. Тэр туслахуудтайгаа хамт өгөх гэж биш, авах гэж ирдэг юм. Нэг нэгнээсээ салж болохгүй ш, ойлгосон уу? Тэр бол гэгээ Николсын сүүдэр нь. Энэ чинь зул сар шүү дээ. Зул сараар ямар ч муу зүйл тохиолдохгүй.